Сонгон айрхан дүүргийн 23 дугаар хороо. Гэр оролцлын дахин төлөвлөлтийн хүрээнд оргил хороолын эхний ээлжийн 126 айлын орон сууц ашиглалтанд орлоо. Хорооны хэмжээнд 220 гаруй гэрэл түлхгийг суурлууллаа. Нийтийн эзэмшлийн зам талбайг төрж тэгшлээ. Хорооны гадна автомашины зогсоол байгууллаа. 143 дугаар сургуулийн урлаг заалыг засварлаж, автомашины зогсоолыг засварлахаар төлөвлөөл байна.